аймгийн төвөөс 150 гаруй километр, Цогтово сумын төвөөс 50 км-ийн зайд буюу Баг Хүрэн цавын нутагт тус сумын 2 дугаар багийн малчин Нэргүй Атрих зусч байна. Нар буцсны дараагаар ойрхон 2 чудаа бороо орсон нь гандуу байсан газрын өнгийг сэргээж, ургамлын гарт сайжирч, малчтын сэтгэлийг тэнэлгэжээ. Залуу малчин Нэргүй Атрих ам бүл тавлаа. Сургуул амарч 2 хүүхэд нь хонь мал эргүүлж ээж авдаа тусалж байна. Тэд шинэ хичээлийн жилд нэг нь 6, нөгөө нь 2 дугаар ангид дэвшин суралцах юм байна. Нэргүй Атрин ам бүлийн нэг гишүүн бол түүний эмээн 1991 он буюу гэрийн эзнийг 13 настайдаа малын зах бараадан хөдөө гарахт нь түүнд эмээн багшилж байжээ. Тухайн үед Нэргүй Батрин эмээн нэгдлийн тэмээ харуулж байсан бол ээж нь мөн л нэгдлийн ямаа маллаж байсан удмын туршлагатай малчит юм байна. 500 гаад бог 80 тэмээтэй Нэргүй Атартай хамт маллах ажлын голыг нугалдаг хүн нь түүний гэргийн отон цэцэг. Тэрээр Дундгов аймгийн Өлтийт сумын уугуул юм байна. Өвлийг өнтөд авсан тед зуны дэлгэр цагт цаг агаар тогтуун байж тэнгэр хангай хураа харьласаа гэж залбирхаас өөрөөр хэн нэгний хүсэн хүлээсэн зөүлгүй сэтгэлээр тэнгэр сайхан амьдарч байгаагаа хучиллаа. Амьдрал бол болж байна уу болж. Тэгэл одоо ямар ч байсан 36 7 хүрлээ. Тэгээ дандаа энэ үгээр л 91 оноос хойш амтас 13 тагаас л яасан юм тэгээ. Тэг сэтгэл хангал ол үйдэн штт. Мал дагснаар буруутсан зүйлгүй. Хааны газар хин нэгний өдөрлөг дор ажиллаж цаг нарт баригдаж авсан цалин нь амжиргаанд нь хүрэлцэхгүй гэхгүй хамгийн гол нь сэтгэл тэнгэр сайхан амьдарч байна гэж Нэргүй Атар хідэнтэй давтан хэлсэн юм а. Малын буян их гэж хэлсэн Нэргүй Атар энэ үгээ батлах гэж бас нэгэн төгөөгүүлсэн нь өөрийн дөрвөн дүүгээ тусад нь гаргах их ажлыг малынхаа буянаар хамжуулсан гэсэн яриа байла. Наас наалуур нь одоо ганц жилд ганц ордог. Тэр маань бас үнэг үчхэн дотоод үйлдвэр давна яан шгэн үү. Тэгээ тэр чи яг яа гэвэл сорон томд бол хэрэгтэй л байдаг бах тэр дотоод үйлдвэрлэлтэй авч яах нь. За мань мэтийн хувьд бол тэр ашиггүй үн байхгүй. Тийм л юм байдгийн шүү дээ. Тэгээ тэр үгдийг ямар дэж тооч нуламжилж хэлэхэж биш тэгэл тэр дээгүүрээ болж өгөл тэгэл болдог юм байгаа гэж. Хямралан чи хэд онд үлээ бас нэг хямрлаа гэсэн тэгэл тэрий ч огт мэдээгүй л өнгөрөөс одоо ч бас нэг сүйттэй мэдрээд байгаа байхгүй юм байна шүү дээ. Өөр зөөл байхгүй. 2010 онд фургонтой Palnit 5 гэх мотоциклтай байсан Нэргүй Атрих өнөөдөр Nissan Navara маркийн Jeep шин загварын 2-р мотоциклтай болжээ. Технологийн хөгжлийг дагаад зурагт антенныг хідэнтэй сольж, хол ойрыг холбсон суурин утастай ч болж амжсан байна. Энийн түүний хэлснээр нөгөөхөл малын буян гинэ. Ногооны гарцыг шилж баран хүрэн цавд нутгалсан Нэргүй Батар бог малаа холын зайнаас харуулж харин тэмээгээ бэлчээрт гаргажээ. Ботхоо зиллэж 14 инг сааж байна. Ингийн хоормог ааруулан зах зээлд өндөр үнэтэй байгаа юм байна.